Одоо төдөө зүнсний зөвлийн гишүүдийг төвшүүлж байгаа талаар товчлан хэлцүүлье. Одны дараа төлөвлөсөн тухай хуулийн 21-р зүйлийн 21-1-д үндэсний зөвлөл нь олон нийтийн ашиг сонирхлыг төлөөлөх орон тооны бус байгууллага бөгөөд 15 гишүүн тавина. 21-2-д үндэсний зөвлөлийн гишүүний бүр ерөнхий хугацаа 6 жил байна. 21-5-1-д Монгол Улсын ерөнхийлөгч 4 хүн үндэсний зөвлөлд нэр гишүүнд нэр дэвшүүлнэ. 21-6-д үндэсний зөвлөлийн бүрэлдэхүүнд түүх уламжлал, ёс заншил, соёл урлаг, утга зохиол, шинжилгээний чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бус байгууллагуудын тухайн чиглэлээр мэрэгсэн хүний нэрийг Монгол Улсын ерөнхийлөгч тус тус санд болгоно гэж заасан байдаг. Олон нийтийн араад бодлын үзэн үндэсний зөвлөлийн гишүүнд Монгол Улсын ерөнхийлөгчөд санд болгож томилуулсан соёл урлагийн чиглэлээр 65 соёл эрдэн, ёс заншлын чиглэлээр Бадам Мочрийн галерейд нарын бүрэн эрхийн хугацаа 2021 оны 12-р сарын 25-ны өдрөөр дуусгарсан тул олон нийтийн араад бодлын үзэн тухай хууль заасны дагуу түүх уламжлал, ёс заншил, соёл урлаг чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бус байгууллагууд Монгол Улсын ерөнхийлөгчөд үндэсний зөвлөлийн гишүүнд нэр дэвшүүлэхээр санал болгосон бөгөөд Монгол Улсын ерөнхийлөгч танилцаад явсан дорж он нарыг томилуулахаар танилцуулж байна. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, олон нийтийн араад бодлын үзэн тухай хуулийн 21-р зүйлийн 21-р 7-р хэсэг заасны дагуу олон нийтийн араад бодлын үзэн үндэсний зөвлөлийн гишүүнд Нанжтын онон томилуулахаар танилцуулж байна. Нанжтын онон Улаанбаатар хотод төрсэн 53 настай, 1977-1987 он нийслэлийн 23-р дуун сургууль, 1991 он соёл урлагийн их сургуулийн жүжигчний мэргэжлэр, 2001 онд Монгол Улсын их сургуулийн хуульцсан сургуулийн эрх зүйч мэргэжлэр тус тус төгссөн Амбул дөрөв. Нанжтын онон 1991-ээс 2000 он хүртэл Дарамын театрын Дарамын улсын Эрдмийн театр жүжигчин, 96 оноос одоо хүртэл X-Төв зурм бүтээлийн нэгдлийн захирал продюсер, 2020 оноос Монгол Улсын ерөнхий сайдын дэргэдэх соёл урлагийн зөвлөлийн гишүүнээр ажиллаж байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар Монгол Улсын гавьяч жүжигчин цолоор шагнагдсан. Олон нийтийн араад бодлын үзэн тухай хуулийн 21-р зүйлийн 21-4 заасны дагуу Нанжтын онон соёл урлаг хэвлэл мэдээллийн төслийн менежмент зөвлөгөө төрийн бус байгууллага санд болгосныг Монгол Улсын ерөнхийлөгч дэмжиж олон нийтийн араад бодлын үндэсний зөвлөлийн гишүүн нэрийг дэвшүүлж байна. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, олон нийтийн араад бодлын тухай хуулийн 21-р зүйлийн 21-7 хэсэг заасны дагуу олон нийтийн араад бодлын үндэсний зөвлөлийн гишүүнд Дулан Маргачагийн Жавзан Доржийг томилуулахаар танилцуулж байна. Скотер аймагт төрсэн 42 настай, 1998 оноос 2012 он хүртэл Бүгдээрэмтх Энтгэх улсын Бүддийн шашны гүн ухааны Гомын их сургуулийг суралцж төгссөн, 2012 оноос 2019 он хүртэл Бүгдээрэмтх Энтгэх улсын Бүддийн шашны гүн ухааны Гомын их сургуульд багш, 2020 оноос Монголын Бурхан шашинтны төв Гандан тгшлийн хэдийн дэргэдэх өндөр гэгэн зан үзрийн дэрэмжит Монголын Бурхан шашны дээд сургуулийн сургалтын албанд одоо хүртэл багшилж байна. Дулан Маргачагийн Жавзан Дорж нь 2018 онд Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар хөлбөмбөрийн гавны улаан төгөлөнгөөр шагнагдсан. Олон нийтийн араад бодлын үзэн тухай хуулийн 21-р зүйлийн 21-4 хэсэг заасны дагуу Дулан Маргачагийн Жавзан Доржийг Сумаадын гар төрийн бус байгууллага санд болгосныг Монгол Улсын ерөнхийлөгч дэмжиж олон нийтийн араад бодлын үндэсний зөвлөлийн гишүүнд нэрийг дэвшүүлж байна. Асуудлыг хэлцэн шийдвэрлэж өгнө. За, нэр дэвшигчийн талаар төрийн байгуулалтын байнгын орооны санал түгэлтийг Улсын хурлын гишүүн, нийгмийн бодлогын байнгын орооны дарга Мөнхөөгийн оюун